Намайг амандсдаг гэдэг уран брэнди үүсгэн байгуулсан. Хатагч хүссэн зургийн шигтгэн амлаар кодлоод яг наахад бэлэн болгоод бүх бэлтгэлтэй тухайн хүн бүргэн үйлчилдэг. За энэ дээр орлогцсон бүтээгдэхүүнүүд бол дандаа нэг манай ээж нарын орсон бүтээгдэхүүнүүд аа манайх яг одоогийн байдлаар нэг 7-8 ээж нартай гэрээтэйгээр ажилладаг. Тэд нар маань зураг наадаг үйлчлэг үзүүлдэг гэсэн. Монголын нэг өдрийг нэлээд том хэмжээтэйгээр шигтгэн амдаар уртлаж үзье гэж бодсон. Айгүй олон хүний хүч хөдөлмөр шингэсэн гоё бүтээл гарах байхаа гэж бас итгэж байгаа. Тэгээд цаашдаа бүтээгдэхүүний төрлүүдээ бас баяжуулаад бурхны зургуудаар бас оюуны өмч хэрэгтэйгээр бүтээгдэхүүн гарахаар төлөвлөлөө тэтгэл ажиллуулалт орцсон явж байгаа. Хагас бүтэн цаг өдөр нэг 5-6 цаг суудаг ч юм уу те. Ингээд наах нь бол тодорхой хэмжээний стресс тайлдаг. Яагаад вэ гэх юм бол тэр зурганд зориулж байгаа тэр хүний сэтгэл өөрөө маш агуу байхгүй юу? Шигтгээд жишээлбэл би 10 ширхэг шигтгэрийг наачаад үргэлжлүүлээ. За би энэ 10-ыг хайчаа дараагийн 10-ыг наачих гэх боломж байхгүй. Шигтгээ бүхэлдээ нэг ширхэг чултгүйгээр наач, нэг ширхэг шигтгээ болгонд нь сэтгэлээ шингээжж тэр өөрөө бодит бүтээл болж гарна. Тухайн хүний маш их сэтгэл цаг хугацаа дэвчээр 3-аар бүтдэг гахамшигтай бүтээл учраас тухайн хүн бас нэг стресс тэгээ ядарсан ч гэсэндээ дараа нь авах мэдрэмж буюу филинг нь хамгийн тийм гоё байх юм болов уу гэж боддог. Хамтдаа хайрыг бүтээе буюу хайраар урлуу гэдэг урайтай. Тэгээд энэ өөрөө юу гэх юм бол мадгүй нэг гэр бүл зураг авч нааснаар тэр гэр бүл 7 хоногийн хугацаанд ухаалаг утасны хариглаанаас 50% багасна гэдэгт би 100% итгэдэг. Ухаалаг утас ухаас өнхөө орнод магадгүй ширээгээ тойрцоога 6 нагаас урддаг тийм. Тэр цаг мөч бүрэн тэр хүмүүс өөртөө үн цэнийг бий болгох юм болов гэж боддог байхгүй. Аа би одоо жишээлбэл маргааш намайг байхгүй үг би мэдхгүй. Гэхдээ өнөөдөр би гэр бүлийнхэнтэйгээ үр хөвгүүдтэйгээ хийж байгаа үйлдэл маань тэднэрт хамгийн найдан сайхан дурсамжийг бас тодорхой хэмжээний үнэт зүйл буюу манай бүтээлийг бий болгох боломжийг олгож байгаа гэдэг нь өөрөө маш гайхамшигтай гэж бодож байгаа. Хамгийн гой сэтгэл юм аль нэг ах байсан. Тэгээд тэр ах өөрөө айгүй давгүй бизнесмен юм шиг байгаа маа. Өглөө 8 цагаас ажилтаа юм чинь 6 цаг хүртэл наагаад тэг хамгийн сүүлийн шигтгийг нь би дөнгөж төрсөн 2 сартаа хүүхдэрээ гарын дөрүүлж байгаа тавиулсан. Ягаад гэх юм бол миний гэр бүлийн хүн бүр энэ бүтээлд оролцсон, гар бие оролцсон. Хамгийн гахалтай зүйл гээд би хан дээрээ тавьчаад орж ирсэн хүмүүс болгоно. Манай гэр бүл бүгдээрээ энэ бүтээлийг оролцсон юм шүү. Тэр мөч маш гайхамшигтай юм шиг санагцаа гэж тэр ах хэлсэн. Тэр л хамгийн гой санагцсан да.